Сайн байцгаана уу? Монтарогийн ертөнцийн тавтай морилцгаана уу? За өнөөдрөөс эхлээд бүгдээрээ хамтдаа тарогийн ертөнцөөр аялаж таро картыг хэрхэн ном шиг уншиж сурах анхаарчны цогц сургалтаа эхлүүлж байна. За тэгэхээр магадгүй та өмнө таротыг ирээдүг ингээд зөвгөндөг, мэргэлдэг те эсвэл ямар нэгэн ийм шашны гаралтай гэдэг ч юм уу эсвэл нууцлаг ид шидтэй зүйл гэж бодож ийсэн байж болох юм. Гэхдээ энэ сургалтаар бол би та бүхэндээ таротын жинхэнэ нууцыг дэлгэх болно. За хамгийн ихний хичээлээр бол бид таротын үүсэл түүх ямар учиртай, яаж үүссэн те сэтгэл зүйн үндэслэл нь юу юм бэ? Тэгээд 22 их аркана буюу major arcana-гийн аяллаа түүхийг буюу амьдралын тэр философийн тухай ярилцах болно. За маш олон хүмүүс таротыг эртний Египтээс эхлэлтэй эсвэл цыгаанчуудын хэрэгсэл байсан энтергээд янз бүрийн яриануд гадуур байдаг. За ямар ч тааш та бүхэн маань таротын үүсэл түүх гээд ChatGPT AI те интернетээс хайхад бол дэлгэрэнгүй мэдээлэл бол гарч ирнэ. Гэхдээ тийм учраас яг энэ хичээл дээр бол үүсэл түүхийг нь маш товч өгөө тодорхой хэлж өгье. За тарот нь бол 15 дугаар зууны яг дунд үед хойд Италид үүссэн байдгийн байна. Тэгээд анх бол ихэс дээдэс язгууртнуудын дунд тарочи гэдэг нэртэй тийм хөзрөн ийм тоглоом байсан. Тэгээд картын зургаараа ингэж түүх зохиод тоглодог юм байсан бахны. Тэгээд 18 дугаар зууны төгсгөл үеэс Европын яг нөгөө философичуд, сэтгэгчид энэ зургуудын ард астрологийн архетипүүд байгаад байна. Философийн маш гүн гүнзгий бэлэгдлүүд байгаад байна гэдгийг олж харснаар өөрийгөө ингэж таньж мэдэх, даалт ухамсартайгаа харилцах юм хэрэгсэл болгон хөгжүүлэх тэр их үнцийг тавьсан юм байна. За яг өнөөдөр бидний ашиглаж байгаа яг энэ стандарт хөзөр байгаад байгаа энэ стандартыг бол 1909 онд Артур Уэйт болон зураач Памела Колман Смит нар бүтээсэн юм байна. Тэгээд энэ бүтээл нь бол нөгөө Rider Waite гэдэг энэ таро систем юм байна. Бид энэ цуврал хичээл сургалтуудаараа яг энэ Rider Waite-ийн системийг гүнзгийрүүлэн судалж үзэх болно. За тэгвэл 2 дугаарт тарот болон сэтгэл зүйн үндэслэл нь юу юм бэ? Хамгийн чухал хэсэг рүү орцгоё. Тарот гэж өөрөө яг юу юм бэ? Яг зайлшгүй яг нэг тийм мэрэг төлөв хэрэгсэл яг муу юм уу гэдэг ч юм уу те. Тэгэхээр таротыг бол сүнсний тол эсвэл даалт ухамсарын зураглал гэж нэрлэвэл илүү тохиромжтой гэж үзэж байна. Алдартай яг Швейцарын Карл Юнг гэдэг сэтгэл зүйн салбарт тийм эрдэмтэн байдаг. Та бүхэн маань мэдж байгаа бах. Тэгэхээр Карл Юнг бол хүний даалт ухамсарт байдаг архетип буюу нийтлэг тэр дүр төрслийн тухай онолыг гаргаж ирсэн. Тэгэхээр бидний даалт ухамсарт аав гэж байдаг ээж гэж дүр байдаг, баатрын дүр байдаг тэнэг, сүрэл, ялалт гэдэг ч юм уу хүн төрлөختний яг хамтын санамж, нийлмэл ухамсарт байдаг ийм сүр ойлголтууд байдаг. Тэгэхээр таротын 78 карт нь яг л энэ архетипүүдийг зургаар харуулсан бүтэн ийм систем гэж ойлгож байна. Тэгэхээр та картыг яг ингээд суулгахдаа ирээдүгээ төлөвлөөд мэрэглээд байгаа зүйл ерөөсөө биш. Харин ч өөрийнхөө яг даалт ухамсарт байгаа аль хэдийнэ мэдчихсэн ч гэсэн ил гараагүй байгаа бодол, сэтгэл хөдлөлөө тольдж байгаа юм хэрэг юм гэдгийг ойлгосоо гэж хүсэж байна. Тэгээ ийм учраас тарот бол хувь тавилан шууд заадаг юм шидэт дохиур бол биш. Харин ч таныг өөртөө чинь ярилцуулдаг, дотоод аяллыг чинь хийдэг, дотор байгаа даалт ухамсарт байгаа тэр зураглалуудыг чинь гаргаж ирж өөртөө чинь ярилцуулдаг энергийг чинь залуурддаг юм сэтгэл зүйн хөтөж юм гэдгийг сэтгэл зүй талаас ойлгоорой гэж хүсмээр байна. За 78-ын картын яг бүтэц яаж явдаг вэ гэхээр ерөөсөө 2 салж ойлгож болно. Энэ нь бол 22 ширхэг major arcana буюу их arcana, тэгээд 56 ширхэг бага arcana буюу minor arcana гэж хоёр бүртлээс бүрддэг. За arcana гэдэг нь бол яг утгачлах юм бол нууц гэсэн утгатай
үг юм байна лээ. За тэгээ их арканагийн 22 карт нь бол хүний яг ийм сүнсний үйлчлэлийн том үе шатуудыг, амьдралын том цикл шатуудыг харуулдаг. За тийм учраас яг үүнийг бид нар бол тэнгийн аялал буюу яг амьдралын одоо үлгэр гэж нэрлэдэг. Тэгээд энэ үлгэрийг та бүхэндээ одоо ярьж өгье. Амьдралын аялал яг эндээс эхэлнэ. Тэнд нэгэн баруун гартаа бяцхан ачаа үрчигсэн, зүүн гартаа ариун цагаан сарнай барьчихсан хүү хадан хясааны ирмэг дээр зогсож байна. Түүнд амьдралын туршлага, айдас, овчин зал мих гэж үгүй. Тэр зүгээр л огторгой руу, хорвоо ертөнц рүү инээмсэглэн ширтэж, урагшаагаа алхахад бэлэн байна. Тэр бол цэвэр ариун сүнс юм. Хүү аялалд гармагц зам дээр нэгэн элбчин таарлаа. Элбчний ширээн дээр аяга, элд, сава, зоос дүр байх бөгөөд нэг гараараа тэнгэр рүү, нөгөө гараараа газар руу заасан байна. Тэрээр хүүд чиний дотор бодсон бүх зүйлийг бодит болгох дөрвөн махбодын хүч чадал байдаг. Бодол санаагаа амьдрал болгон бүтээ гэж зааж сургав. Цааш алхсаар тэрээр харанхуй ба гэрэлт багны дунд суух зүн совингийн дагинтай уулздаг. Тэрээр хөдөлгөөнгүй, чимээгүйгээр сууж хүүд зааж өг. Бүх зүйл гадаад дэлхийд байдаггүй. Чимээгүй орчинд өөрийнхөө зүн бэлэг, дал тухамсар, дотоод дуу хоолой, дотоод хүүхэдтэйгээ харилцаж сур гэж зааж өг. Аялагч хүү байгалийн сайханд улаан буудай цэцгэс алгалсан хатан хааны өргөөнд ирлээ. Энд тэрээр их хүний дулаан хайр, амьдралын баяр баясгалан, бүтээлч байдлын амтыг анх удаа мэдэрдэг. Хатан хааны зөөлөн хайрын дараа тэрээр хадан сентид суух хатуу чанд эзэн хаантай нүүр тулав. Энд залуу амьдралд зөвхөн сэтгэл хөдлөл биш, харин хязгаарлалт, дүрм журм, дэг жаяг, хууль цааз ба хариуцлага хэрэгтэйг ойлгож авдаг. Дэг журмыг ойлгосон тэрээр сүмд очиж их багшийн өмнө сөхрөн. Багш түүнд нийгмийн ёс суртахуун, шашин шүтлэг, уламжлалт мэдлэг болон бусадтайгаа хэрхэн нэгдэж ойлголцож амьдрахыг зааж өгдөг. Багшийн заавраас гарсан залуу одоо өөр нэгэн сүнстэй уулзаж дурлалын замаар алхав. Түүний дээгүүр сахиусан тэнгэр адислах бөгөөд залуу анх удаа бусдын зааснаар биш, өөрийн сэтгэл зүрх үнэт зүйлийн дагуу бие даасан том сонголт хийн. Сонголтоо хийсэн залуу одоо цэрэг эрийн хувцас өмсөж, дайчин тэрэг дээр мориллоо. Түүнийг тэргийг хар ба цагаан сфинкс чирэх бөгөөд тэрээр өөрийн дотоод зөрчил, айцаа залан жолоодож, зоригтой тэмүүлэн ялалт байгуулна. Амжилтанд хүрсэн залуугийн замд догшин арслан таарлав. Тэрээр сэлэм далайсангүй, харин ариун зөөлөн чанар төвчээрээр арсланг элбэн дагуулна. Энэ бол биеийн хүч биш, дотоод сэтгэлийн хүч, дотоод тэнхээ байв. Амьдралын олон ололт амжилтын дараа тэрээр чимээгүй байхыг хүсв. Гартаа дэнлүү барин, өндөр уулын оройд гарч ганцаар суув. Тэрээр би яг хэн юм бэ? Би амьдралын утга учирыг яаж мэдэх вэ? гэж өөрөөсөө асуун дотоод үннээ хайжээ. Уулнаас бууж ирэхэд нь түүний өмнө хувь тавилангийн хүрд тасралтгүй эргэж байв. Амьдрал дандаа нэг хэвэндээ байдаггүй. Ялалт, ялагдал, өгсөлт, уруудалт, тасралтгүй солигддгийг тэрээр ойлгоно. Хүртний эргэлтийн дараа тэрээр шүүгчийн сентийн өмнө ирнэ. Гартаа жинлүүр, сэлэн барьсан шүүгч түүнд сануулна. Чиний тарьсан бүхэн үр дүнгээ өгнө. Сонголт бүхэнд чинь хариуцлага бий гэж сануулв. Залуу өөрийн үйлдэл бүрийг үнэн мөнөөр нь тунгаав. Заримдаа урагшлахын тулд зогсох хэрэгтэй болдог. Залуу сайн дураараа модны госойноос урууга харан дүүрслэгдэнэ. Энэ зогсолт, энэ гацалт нь түүнд
дэлхийн ертөнцийг огт өөр өнцгөөс харах агуу том харах өнцөг ухаарлыг авчирна. Уруугаа харж ухаарсны дараа морин дээр суусан үхлийн дохио ирнэ. Энэ бол бие махбодын үхэл биш. Залуугийн хуучин сэтгэлгээ, хүүхэд зан, тохиромжгүй бодол, буруу итгэл үнэмшлүүд нь үхэж шинэ амьдралд байр тавьж өгнө. Хуучин биегээ явуулсан залуугийн өмнө сахиусан тэнгэр ирж хоёр аягны хооронд ус юулнэм. Тэрээр сэтгэл хөдлөл ба ухаан, материаллык ба сүнслэг зүйлсийн тэнцвэрийг олж дотоод амар амгаландаа хүрнэ. Сэтгэл санаа нь амгалан болсон ч тэрээр асар том чөтгөрийн сүудэрт унав. Эд материал, шунал, айдас, буруу зуршилтаа хит шунаж өөрөө өөрийгөө гинжилж орхисноо тэр анзаараагүй байв. Чөтгөрийн гинжийг таслахын тулд тэнгэрээс аянга бууж түүний босгосон амьдрал, босгосон цамхаг сүрнэ. Түүний хуурамч итгэл үнэмшил, түүний маск, баг бүхэн нуран унаж шоконд орохч гэсэн энэ нь түүнийг харанхуй гинжнээс бүрэн чөлөөлөв. Сүрлийн дараа чимээгүй шөнийн тэнгэрт одон гэрэлтэнэ. Нүцгэн ариуссан залуу усан дээр ус асхан суухдаа ирээдүйдээ дахин итгэх итгэл сүнсний амар амгаланг олж авна. Одны гэрэлт тайвширсан ч тэрээр саран дор аялах хэрэгтэй болно. Энд түүний далд ухамсарын айдас, төөрөгдөл, хий сүнснүүд босож ирнэ. Тэрээр сарны хуурмаг тусгалыг даван туулж айдсаа ялах ёстой. Сарны бүдэгхэн гэрэлт бүрэнхийд бүдчин явна. Саран дор харанхуй шүн дуусч нар мандана. Залуу дахин өнөөх цэвэр ариун хүүхчиг болж цагаан морин баясна. Энэ удаа тэр зовлон бүрийг туулж гарсан гигантэн залуу болжээ. Наран дор баясарч дуусаад тэрээр тэнгэрийн бүрээн дууг сонсно. Энэ бол шүүлтийн бүрээ. Тэрээр өөрийн туулсан бүх аяллыг эргэн харж яах гэж энэ дэлхийд ирсэн амьдралынхаа жинхэнэ дуудлаганд бүрэн сэрнэ. Аялал ийхүү төгснө. Аялагч залуу одоо бүх сургамжийг авч дэлхийн ертөнцтэйгөө бусадтайгаа нэгдэж бүрэн дүүрэн мастер болов. Тэрээр аяллаа ихэнд байсан юу ч мэдэхгүй тэнэг байхаан болж бүгдийг танин мэдсэн сүнс болно. Гэхдээ амьдрал бол зогсолтгүй эргэх мөчлөг тул дэлхийн хүзрийн дараа тэрээр дахин өөр илүү өндөр түвшний нэгэн тэнэг болон дахин шинэ аяллаа эхлүүлдэг юм. Ингээд бид нар өнөөдрийн хичээлээр таротыг ямар нэгэн айдсаар биш, ямар нэгэн ид шид, мэрэг төлөв гэдгээр биш, харин ч сэтгэл зүй ба амьдралын философи талаас нь бас далд ухамсар талаасаа хэрхэн харах ёстойгоо ойлгож авлаа. За, хичээл болгон мэдээж даалгавартай. За, нэгдүгээр даалгавар бол яг rider weight-ийн яг үндсэн суур хүзэртэй болох даалгавар үгүй. За, хоёрдугаар даалгавар нь бол та бүхэнд тэнгийн аяллаа түүхийг, үлгэрийг хуваалцсан. Тэгэхээр энэ үлгэрийг дахин сонсож сайтар ажиглаарай. Тэгээд комент хэсэгт яг одоогийн таны амьдрал тэнгийн аяллаа ямар шатанд явж байгаа мэдрэмж төрж ийн гэдгийг өөрийнхөө мэдрэмжээрээ бичиж үлдээгээрэй. Ингээд дараагийн хичээлээрээ бүгдээрээ уулзцгаая. Хичээл болгоноо хоцролтгүй авахын тулд сувга subscribe хийгээд хонхон дээрээ дараарай. Комментиг заавал үлдээж байж би хичээлээ амжилттай итгэлтэйгээр аз жаргалтайгаар үргэлжлүүлэх болно гэдгийг хэлье. Тэгээ бүгдээрэнд нь амжилт хүсье, баяр таа.